бол Монгол улс одоо энэ хуулийн энэ дээр олон улсын гэрээнд энэ хууль зааснаас өөрөөр заасан бол олон улсын гэрээний заалтыг дагаж мөрдөн үүч. За үнэхээр тийм байгаа бол Монгол улс далавдны нөлөөлтийн хүлэн зөвшөөрдөг хууль бүрэн одоо байхгүй. Байх ёсгүй. Байх ёсгүй. Энэ өөрөө хүний эрхийн асар том зөрчил. За дээрэс нь одоо төрийнхний нэг юм хилдэг үг гэдэг багхгүй юу? Иргэд амир шуналтай очроос ажил явахгүй гэж. А яг өнөөдрийг хүртэл 10 жилийн хугацаанд маш олон төслийн талбарууд дээр биднес зөвлөгөө өгч, тогтсон иргэдтэй ажиллаж, хохирох гээд явж байгаа болон эсвэл эрсдэлд өртөж байгаа айлууд хууль эрх зүйн мэдээлэл өгдөг, ажлыг хийдэг. 40 секунд байна. Аха. Энэ хооронд ямар ажил асуудал анзаарагдж байгаа гэхээр иргэд мэдээж амьдрах хүчнээ сайжруулах хүсэж байгаа. Утаанаас салах, хөрсний багшлаас салах. А энд төрийн үндсэн үүрэг яг юу вэ? Ганцхан юм л ирээд хүсдэг. Тэр нь юу юм гэхээр бидэнд боломж оролцоо мэдээлэлээр ангаж. За.